За, Hi Cargo application та бүхэн гарсныг мэдж байгаа байх. Hi Cargo application-ы талаар танилцуулаад хэрхэн ашиглах вэ гэдэг богино зааврыг энэ бичлэгэн дээр тайлбарлах болно. За, тэгэхээр Hi Cargo application маань үндсэн дөрвөн цэстэй энд доор харагдаж байгаа. За, эхлэл цэс дээр болохоор эндээс та хаяг холбох, тээврийн зардал тооцоох, Hi Cargo дээр ямар ямар салбарууд байгаа вэ, хэрхэн ашиглах вэ, үйлчилгээний нөхцөлүүд нь юу вэ гэсэн мэдээллүүдийг авах боломжтой. Тэгэхээр одоо шинэ хэрэглэгч байсан ч гэсэн application-ы энэхүү эхний хуудаснаас өөрт хэрэгтэй мэдээллийг бүгдийг нь авч чадж байна гэсэн үг. За, жишээ нь хаяг холбох дээр дарангуут нь манай Hi Cargo-гийн бүгд найрамдах Хятад ард улс дахь таван салбарын одоо хаягны мэдээлэл харагдана. За, жишээ нь Ирээн гэдэг дээр ороод харангуут за энэ дээр тухайн хаягны мэдээллүүд бол бүгдээрээ копидоход бэлэн ийм хэлбэртэйгээр одоо харагдаж байгаа. За, мөн эхний энэ хэсэг дээр 1 кг-нд хэдэн төгрөгөөр карго тооцогдох вэ? 1 метр кубод мөнгө хэдэн юанаар карго тооцогдох вэ гэх зэрэг одоо мэдээллийг эндээс авч болчих байна. Мөн бусад мужуудын агуулахуудын хаяг болон үнийн мэдээллийг ингээд авах боломжтой. За, саяны хаяг холбох гэдэг хэсэг бүхэн доод талын хаяг холбох гэсэн энэ цэсэн дээр бол харагдаж байгаа. За, тээврийн зардал тооцоолбор дээр болохоор за ерөнхий та авч байгаа барааныхаа хэмжээ килограммыг мэдээд за тухайн хэмжээгээ жингээ энэ дээр одоо ингэж тооцоолол дээр оруулаад хэмжээгээ оруулаад урьдчилан таамаглах боломжтой гэсэн хэмжээнээс шалтгаалаад таны карго тээврийн зардал хэдэн төгрөг болох вэ гэдгийг ингээд урьдчилан мэдэх боломжтой. За, мөн бид нар ороор болон жингээр хэрхэн бодож барааныхаа үнийг гаргадаг вэ зэрэг бүх дэлгэрэнгүй мэдээлэл нь тооцоолбор хэсэг дээр бол байгаа. За, энэ дээд талын хэсгээс харангуут мөн Эрээнээс бусад агуулахууд дээр бас яаж тооцдог вэ гэдэг мэдээллүүдийг бол харах боломжтой байна. За, дараагийн Hi Cargo салбар гэсэн хэсэг дээр за одоогийн байдлаар болохоор Улаанбаатарт 11 салбар байгаа. За, тухайн бүх салбарын маань байршил, албан хаяг, за тухайн салбаруудын маань цагийн хуваарь мэдээллүүд нь бол энэ дээр харагдаж байна. За, та мөн Google Map руугаа ороод Google Map-аас тухайн салбараа хайхад бүр нарийвчилсан одоо байршлыг нь авах боломжтой. За, мөн манай Hi Cargo YouTube болон Facebook хуудсан дээр бүх салбаруудын маань дрон бичлэгээс бас салбараа ингээд салбарынхаа мэдээллийг нэг нэгэнгүй авах боломжтой байгаа. За, ашиглах заавар гэдэг дээр нь даръя. Тэгэнгүүт бид нар за Taobao application дээр трак дугаараа бүртгүүлэх гэж буюу бараагаа яаж хайх юм, хятад хаягаа яаж холбох юм, Taobao-гоо Монгол хаягтайгаа хэрхэн холбох юм зэрэг бүх заавар мэдээллүүдийг нь бол тухайн хэсгээс бол авах боломжтой. За, манай Hi Cargo маань Taobao application дотор одоо аль бие усны Монгол дахь тээврийг хариуцж байгаа. Ингээд Монгол хаягаа бас хэрхэн оруулах вэ гэсэн энэ зааврыг бол эндээс одоо ингээд харж авч болж байна. За, Hi Cargo application-тэйгээ холбоотой мөн заавруудыг харахаар бол энэ хэсгээс харж үзчихнэ. За, мөн Pinduoduo-гийн хаягийг холбох заавартай танилцах бол энэ заавар хэсгээс нь мэдээлэл авчих боломжтой. За, карго гэсэн энэ болон хэрэглэгч цэс дээр болохоор заавал та нэвтэрч одоо тухайн цэсийг ажиллуулах боломжтой болно гэсэн үг. Тэгэхээр өмнө Hi Cargo application дээрээ тухайн бүртгэлээрээ орох боломжтой. Хэрвээ бүртгэлгүй болвол шинээр бүртгэлээ үүсгээд нэвтрэх боломжтой. За, ингээд нэвтэрсний дараа карго хэсэг дээр болохоор таны бүртгэсэн бараанууд, за тухайн бараа замдаа явж гин үү, ирсэн үү, хүргэлтэнд гарсан уу зэрэг энэ төлөвүүдийг бол эндээс харах боломжтой. Жижиг болон овортой ачаагаар нь ялгаад авах боломжтой. За, хүргэлтэд гэдэг маань болохоор Hi Cargo 11 баталгаа салбар дээр ирсний дараа шууд гэртээ авахар хүргүүлэх тохиолдолд та түрүүний нүүрэн цэсэн дээр байсан гэрт хүргэх цэсийг оруулаад хүргэлтийнхаа мэдээллүүдийг эндээсээ удирдах боломжтой болчихж байна гэсэн үг. За, хэрэглэгч цэс дээр болохоор таны карго дахь хэтэвчэн дээр байгаа мөнгөн дүн, за мөн карго тань Улаанбаатарт ирсэн үү гээд түрүүний карго төлөвүүдийг бол харах боломжтой. За, мөн хүргэлтүүдийнхаа төлөвүүдийг мөн удирдах боломжтой. За, тэгээд мэдээж салбараа хэрэглэгч цэсээсээ бол сонгоно. За, хэрвээ салбараа солихоор бол солих гэдгийг дараад өөрт ойрхон салбараа чеклж өгөөд за ингэснээр таны бараа дараагийн бараа чинь ирэх үед тухайн салбар дээр таны бараа ирнэ гэсэн үг. За, хүргэлтэд бүртгүүлээд хаягаа нэмэх шаардлагатай болох юм бол за settings цэсээс. Миний хаяг гэсэн юм эсэхийг оруулаад, за шинэ хаяг нэмэх гэсэн мэдээлэл дээр та өөрийнхөө дэлгэрэнгүй хаягийг бүртгэж хүргэлтийнхаа мэдээллийг оруулснаар, за дараа нь хадгалах товчийг дараад дараагийн хэсэг дээр хүргэлтэндээ сонгох сонголт нь гарч ирнэ..